бэлгийг надад авсан юм бах та. Даач тийм ахаа намайг албаар суулцсан юм шиг ажиллаад исэн юм аа. Хаалга онгойлгож өгөөл. Бэршгээ авч өгөөл. Ай, Тэмхэн нэрээ хөөрхөн шүү. За, яаж сэтгэлийг нь хүлээж авснаа илэрхийлэх вэ? Яадаг юм блэ? Суучих уу? Хөөе мас суучих чи хариулчихгүй юм байна. Хичээлээ хийч. Хийчүүд. Хөөе. Бугаагараа. Дагалгаараа шалгуулна гэж хэлвэ. Өнөөдөр багш монитагийн бэлэг тараан заяа. Юу монито? Фонтныхоо мөнгөийг ч өгөөгүй юм байж иж. Өгсөн юм уу? Өгөөгүй. Өгөхгүй юм уу? Өгөхгүй. Яа, тэгснэ монито яриад байгаа шүү дээ. Мөнгө өгөөрэй. Ой, багш. За сайн бацгаана уу? За өдрийн минь хүүхдүүдээ. За өнөөдөр чинь монита эхлэх өдөр шүү дээ. За та нар монитагийнхаа дүрмийг мэдчихэж байгаа үстэй. За багш дахиад нэг сануулчих юм уу? Мэдэж гэнэ мэдгүй нөө? Тэгээ авч дахиад сануулъя. За тэгэхээр монитагийн алтан ганцхан дүрм байгаа. За энэ дүрм болвол хин ч хинийгээс суулсныгаа хин нэгэндээ хэлэхгүй. Маш нууц. За. Ойлгосноо? За энэ дүрмийг чамд хадгална шүү. Бүгдээ. Ойлгосноо? За тэгэхээр өнөөдөр багшд нь монитагийн хамгийн ихний бэлгэнүүд нэрсэн байна. Тэгэхээр багш нь хамгийн ихний бэлгийг та нарт тараана гэсэн үг. Ойлгосноо? За багш нь одоо нэр дурднаа. За хүслэнгийн бэлэг гинэ. Ямар За дараагийн бэлэг намнан сүрэнгийн бэлэг байна. Энэ одоо яг ямар уут мотонд ингээ хийчихсэн байх сонь шүү. Энэ уутны юм. За дараагийн бэлэг болвол энэ гэрлэх гэсэн байна. Хөөе гэрлэх чи биш гэрэл туяа гэсэн байна уучлаарай багш. Гэрэл туяа гэсэн байна. Уучлаарай. Дурчлаа штэ багш нь. Энэ гэрлээ энэ чинийх байна. Даваа гэрлэгцсэн байна. Энэ одоо хин тоосох мосох бэлдээд байгаа юм бэ? Даваа гэрлийн чанга гинэ. Энэ одоо та яаж юу өгöd байгаа юм бэ? За жоохон мэдрэмжтэй бэлгээ сонгомоор энэ тоосгоор энэ хүн яг яах вэ? Ихтэй өгсөн. Хэлчихгүй. За дараагийн бэлэг маань болвол энэ София гэсэн байна. Ямар гоё хайрцагтай юм бэ? Хинхний том бэлэг. Хинхний бэлэг ирээд байгаа юм бэ? Болёо. Дараагийн бэлэг. За энэ нэг чихтэйг нь том толч одоо хин гинвэ? Цацралын бэлэг чихтэйг нь том толь ах ч одоо яг ямар учиртай юм бэ? Хоёул бэлэг биш үү? Энэ том поста толийг өгсөн хүнд баярлалаа. Өдөр болго үзэсгэлэнтэй царайгаа харж яваарай л гэж ашиг байна те. Thank you. Нэг нэгэндээ бас нэг жоохон хайртай гоё бэлэг сонголтоо өгдөө. Нэг сонин бэлэг өшөө зарим нь. Дараагийн өдөр жоохон анхаараа шүү заа юу. За одоо хичээлдээ орцгоох уу бүгдээрээ. За. Совко. Юу совко мопко чи бити яасан бэ? Чгүй амт сонсчул яах юм. Яа чи бити надтай адилхан хувц өмсөдэй л да. Мөнгөний тааруулж ивэл яадгийн хөө амт одоо хосууд мөдөд ботчвол яах юм. Юу яриад байгаа юм. Юу таами чи анги руугаа орж үз бити намайг дагаад ээ. Би угаасаа эн чи хичээлтэй. Энд үү? Тий. Яа чи яага надтай адилхан хичээл сонгоод идгийн. Юу гэсэн хүн чи мэрэгжлийн гаргуу хичээлээ сонгох юм аа өстэй. Яа таами хүүйлдий сайн мэн биш үсттэй тэнгээ. Галзуураад. Яа халган шиг байгаарэ. За амралтын өдөр юу их юм? Маргааш шүү. Би цагийн ажилтай. Үчиг цагийн ажил хийд юм уу? Тийм. Оён мондөг юм. Чи маргааш өгч. Би нэг хүнтэй хэрэлтчил өнжих бах та. Би болон чамтай маргааш кино үзье гэж утсаахгүй. Үгүй тийм үү? Дараа л үзэхээс. Хөөе. Чи юу гэж вэ? Танах энд идэм үү? Манайх тэр барь. Хөөе.
Гурлаа чинь нэг газар исэн юм шүү дээ. Харин тийм байна. Хөөе. Цацаа танай орсон биш. Хоёр нэг газар амьдардаг юм шүү. Харин тийм байна. За баяртай. За баяртай. Байна. Энэ 70 дугаар арц мөн те. Мөн шүү. 70 дугаар арц. 4 давхар. За. Хордлаарай. Хийшээ. Тэр. Хүн байна уу? Англи хэлний цагийн багш ирлээ. За. Хөөе. Чи юу юм? Би нөгөө англи хэлний Тэрнийхөө өмдийг авъя л та дандаа хүний юм өмсөж явах юм. цагийн багш. Хоёр нэг айлын хүүхдүүд байсан юм байна тий. Тийм. За би буруугаар ойлгосон юм шиг байна. Зүгээр л та чи. Чи мэ англи хэлний багш гэдгийг мэдсээр ээжж альбаар дуудсан юм байна те. Би англи хэлний багш гэдгийг мэдээгүй. Яа чи ийм зөвүүн байхгүй юу? Чи сайн эзэн юм бол анханасаа ихчтүүнд гэдгийг хэлэхгүй яасан. Чи өөрөө яах гэж ээж хоёрт ховлсон. Огч чи ер нь яваач. Ээж хоёр надад илүү хайртай болохоор атаахад идэв юм уу? Зайл та чи. Угаасаа анханасаа чи ямар манай гэр бүлийн гишүүн байсан ч биш.